맞아, 내가 봤을 때 좋다. 자, 다음 공식 선물입니다. 자, ерөнхийдөө энэ өдрийн мэндийг ихний хэлж төргий. А тэгээд манайх Тэнгэрийн модон төрийн босгол Хасмед Entertainment бид өхөн өнгөрөгч 100 буюу 8 сард Рикитер гэдэг киног Монгол албан ёсоор оруулж ирсэн байдгийн эрэгтэйгээр нь. Тэгээд Монголын кино театртаа гараад үчтгийг нь Монгол улсаас сурж хамтарч кино бүтээхээр санамж бичгэд гараг зурсан байд юм а. За тэгээд энэхүү киноныхаа тодорхой хэмжээний ашигаар нь бид бүхэн нэг өрөө буюу асаргааны бас нэг хэвтэй хэмжүүлдэг өрөө буюу асаргааных нь өрөө ингэж сайхан төгшүүлж байгаа юм а. Энэхүү одоо төгшүүлж байгаа зорилго маань бол Монголын одоо ирээд болсон алга бичсэн үрс маань эрүүлэнх аюулгүй орчинд одоо өсөж төрнөсө гэдэг үүднээс энэхүү сайн үлсийг одоо хэрэгжүүлж хийж байгаа юм а. Тэгээд Монголын одоо нийт залуучуудтай хэлэхэд тусал тусаар далаад нэмэрхэхээр сайн үлсийг одоо хийж бүтээж ажиллахаа гэж одоо уриаллахыг гол зорж байгаа юм а гэдэг хэм. Үүний нэг төрлийн ажил явуулсан бол дараа нь одоо бас нэг өөрөө төсөл өгшөлтч юм байна уу? Ер нь бол одоо биднес залуу хүмүүс одоо боломж боломжоороо чадал чадлаараа сайн үлсийг илүү төлхөө хий гэдгийг уриалж байгаа. Тийм учраас одоо энэ зөвхөн бидний бас эхний одоо арга хэмжээ гэж хэлж байна. Эмнэлгийн чиглэл юм бол өмнө нас биднес сайн үлс бол ер нь бол хийчихсэн. Яг бол эмнэлэгт бол анхны удаагаа бас ингэж өрөөгийн сайхан төгшүүлж өгөөд асархааных нь өрөөг ингэж янзч гэж байгаа. Анх төгшүүлсэн нөхцөл байдлыг танилцсан өрөө яг заавал яах юм бэ? Ер нь мэдээж танилцсан, дасгийн хэрэглэгчтэй нуулцсан, за бас одоо Бат Эрдэнэ гэж юм шиг хүлээ авах юмчтай уулзаад одоо бас хамгийн оновчтой байгаа газар нь бид бүхэн бас энэ тусламжийг хүргэе гэж утсан. Яагаад гэвэл хүүхдийн дас гэдэг үл хамгийн эмзэг байдаг 0-16 насны хүүхдүүд эмчилдэг учраас бид бас яг энэ газрыг сонгосон юм аа. Аги Батхүү Тэнгэрийн модон төрөмс байгалын тэргүүн гэж байна. Энэ Сүхбаатар гээд Хасмид Энтертайнментийн захирал шүү. Я баярлалаа.